Бид Өвөр хандай аймгийн бүр сумын баялаг бүтээгч. Бид Өвөр хандай аймгийн бүр сумын баялаг бүтээгч. Масагалтгаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төслийн нэвтрүүлэг Монгол орны өнцөг олон бүрээ зүтгэж та бүхэнд амжилттай үргэлжлүүлсээрэй. Манай төслийн багийнхан энэ удаад Өвөр хангай аймгийн эрхэм баялаг бүтээгчд болох тэр дундаа Өвөр хангай аймгийн бүрд сумаар зочлон нэвтрүүлгээ бэлтгэх завшаан олцсон юм а. Өврийн сайхан хангай нутаг болох Өвөр хангай аймгийн бүрд сум нь 1931 онд Архангай аймгийн бүрд сум нэртэйгээр байгуулагдсан. 1942 онд Баянхонгор аймаг шинээр байгуулагдахад Өвөр хангай Архангай төв аймгийн зарим сумдыг шилжүүлэхэд Өвөр хангай аймаг шилжүүлсэн байна. Одоо ар жаргаланд их борогдоод өнгөт ар хөшөөд онгон гэсэн 5 багийн нийт 820 өрхөд 3018 хүн амьдардаг байна. Бүрд сумын гол онцлог нь Монгол орны төв цэг гэдгээрээ онцлогтой юм а. Цэг манай сумын төвөөс 11 км төршдөг. За Монголын төв цэгийг одоо төшгөлсөн айлчлалыг одоо өгчүүлэх гэсэн юм бодлого байна. Сумдчтой бодлого хэрэгжүүлж тавьж байна. Аймгийн бас бодлого гэдэг тусаад ингэ явж байгаа. Тэгээ ер нь бол Монголын төв цэг гэдэг утгаараа бол сүүлийн жилүүд бол дотоодын айлчлал бол дотоодын жилчдэд нэлээд байгаа ярьж байна. Өөр тохиол усаар нэг үд санах гэсэн. Монголын төв цэг бол Монгол улсад ганцхан байдаг. Ганцхан бүхэлдээ юм сайхан газар болоод энэ болж нэлээд хөрчж байгаа. Газар болоод тогтогдсон байдаг. За энэ бол сүүлийн үед одоо газар зүйн шалтгааныг тодорхойлсноор бол Монгол улсын төв цэгийн тема гэж тодорхойлсон байдаг. За магадгүй Монгол улсын төв цэг энэ орчинд байна гэдгийг бас бүхэн домог байдлаар одоо бас улсууд ярилцдаг л ба. Тэгэхээр одоо манай сумын нутаг дээр манай одоо Цөмийн нутгаас 16 км газарт одоо Монгол улсын нийслэлийн анхны шав тавьсан газар гэж Монгол улсын өвөр ширээ цагаан нар гэж байдаг. Сайн мэдсэн үзэгчдээ Мас агентлагаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төсөл хөтөлбөр маань 21 аймагт зүтгэж та бүхэндээ өргөжлөн хүрсээрэн. Өнөөдөр бид төслийнхөө нэвтрүүлгийг Монгол орны төв цэг болох Өвөр хангай аймгийн бүрд сумаас зүтгэж та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг Өвөр хангай аймгийн бүрд сумаас зүтгэж та бүхэнд өргөжлөн хүрч байна. Ингээд манай төслийн багийнхан бүрд сумын засаг даргын очир сүхийн хамтаар ихний баялаг бүтээгч болох Монгол орны тэр дундаа бүрд сумын малын тоотлогоо өсгөхөд үнэтэй хувь нэмрийг оруулж байгаа Монгол улсын хамгийн залуу малчин Зол Жаргалын хаар нэвтрүүлгийг эхлүүллээ. Зол Жаргал хэмээх энэхүү 32 настай залуу анх 2003 онд эхнэр мөнх цэцэгтэй гэр бүл болохдоо 305 тоотлогоо малтай байсан бол өнөөдөр 12 жилийн жаргал зовлонгоо хуваалцсан хамтдаа малаа үр хөвгтөө өсгсөөр 3800 гаруй тоотлогоо малтай 4 сайхан хүүхдийн эцэг их болжээ. Би чинь 3 дугаар ангаас мал маллаа. Өөрийнхөө тухайд бол 3 дугаар ангаас гарч мал маллаа. Тэгээ ээж автагаан цугваж 2003 онд айл гэр болсон. Тэгээ 2003 оны намар айл гэр болж мал маллаа. Тэгээ өдөө зэрэгтэй явна да. Тэгээ 2003 онд айл гэр болсон. Тэгээ би 2003 оны жилийн эцсийн мал тоолгоор анх айлгэр бол мал тоолуулж яхад хантайгаа хоёулаа хоёр талаас ирсэн өмчний мал 305 толгоом болсон бодвог нь хэлсэн. Тэгээ одоо яах вэ? За сайхан. Нэг 3800 гаад малтай байна да. Тэгвэл нэг холхон шиг гаргаа хоноо хонолцохыг нэг холхон шиг усан доорхон бол ууланд нэг гэр бараа барьчаад юм уу нэг майхан зооцоод оцхоноод ууланд уснаас хол бол усны ойрхон нэг зооцоо газар дундалж бас тий, зун намын захтай гэж таргалуулахыг боддог. Аа тэгэж 6-7 жил энэ Булган аймгийн Гишүүг өндөр Дашин Чилэн Аршаант ингэж отор хийсэн тий. Зуд зурхантай үед бас их отор хийсэн. Аа тэрнийхээ ач уянгаар бас яг нутгаа олж сайхан нутгад буухчдоо тэгэл яатгч байсал давуу тал их байлгүй яг. Эхлээ таргалуулчих хэрэгтэй. Би ч одоо тэг улсуудыг хадлан бордоо
авчихад би нэг хатан бордоо авч үйл чадал хүрдэггүй юм. Та малан тархад болохыг л боддог шүү дээ. Айлч малан тархан байлгаж. Монголчууд шиг таван төрлийн малыг хослуулан тэжээж өсгөн үржүүлж өвсний соргаг усны тунгалаг шилж сонгон нүүдлэж түүний ашиг шимт шүтэн амьдарч ирсэн улс орон дэлхийд байхгүй гэж хэлэхэд нэг их хэстэхгүй юм а. Мал маллахад малчин бүрт өөр өрийн гэсэн арга ухаан байдаг. Монголчууд олон зууны турш мал маллаж ирэхдээ малыг өнгө зүс царайгаар нь ялган нэрлэж нас хүйсийг нь сар жилээр нь тогтон тар хүч авч байгаа байдлаар нь таньж мал эзэн хоёр бие биесээ ижил тасал болж дуудах нэр ааш араншингаар нь харилцах үг хэлэг зэрэг малчин хүн хэрхэн тогтоож лж ирсэн тухай олон сайхан түүх байдаг юм а. Үүний нэгэн адилаар зол жаргалын мал сүргээ эрчимтэй үсгэж залуу малчдыг манлайлж үлгэр дүрэлэл болж байгаа нь малыг таних нүд тэднийг үсгэх арга ухаантай нь холбоотой юм а. За бид хоёр гэр бүл болоод 13 жил болж байна. 307 малтай гэр бүл болсон. Одоо 4000 толгой малтай. Дөрвөн хүүхэдтэй. Оо нутаг усны буйд сайхан амьдарч байна дөө. За бид хоёр 13 жил танилцахдаа ханийгаа их төвшөлтэй мал сайн малмалх ухаанд сайн гэж бодож байна. Зол жаргалын хувьд зөвхөн мал өсгөө зогсохгүй Монгол улсын махны хэрэгцээг хангахад өөр ингэсэн хувь нэмрийг оруулдаг юм. Тодорхойлбол жилд 1000 төлөв бол 800 нь борлуулдаг байна. А нодлон энэ жил нодлон үржин гэх юм бол нэг жилд нэг бог мал бол нэг 6-700 гаад мал болдлоо үржин. За энэ өнөө жил бол нэг төл нэг 1000 төл авал нэг 800 борлуулах жишээний. Тэ. Тэгээд тэр 800 малын махц хэдэн тонн мах байдгийг чухам сайн мэдлэхгүй. За тэгэл чэнжэрс борлуулал чэнж орн утгын чэнжүүд мэрсэр а нэг эсвэл өөрөөсөө хавч борлуулна та. Залуу хүн жоохон завгүй тухан тэгээд ер нь хил хөдлөмөс тэгээд яхав нэг хүний хийж чаддаг ажлаар хийнэ л тэ. Мэдээч мал үнэхээр сайн хүн бол тэгэл малал малдахаас үүсэх байхгүй тийм ээ. Ондоо юм сайн хүн мал малдахгүй мал болох гэдэг үл чаддаг юм аа хүн чинь хийн тийм ээ. Тэг ер нь их л залхуурахгүй тэгэл ер нь жоохон шантрахгүй бол мал чинь сайхан шүү дээ. Ядрах өдөр чи ядрана. Дуслах малчнаар олдох дуслах малчндаар авч үзэхэд бол дуслах малчин бол олдох нь яг ажил төрөл багтаа уусууд бол сумын төв орон нутгаар харагдаал ба. А тэгэд яг тийм мал малч сонирхолтой нь бол ер нь бас жоохон ховор талдаа л тусах малч олдох юм тий. Зорилго бол байлгүй яхав тэгэл малынхаа ашиг шимээр бас өөр ажтайхаа амьдраад үр хүүхдээ ажтайхаа амьдруулад тий нэг байр суудалтай болоод юмтай л болохыг бодлого яхав тэгэл тэгэд болно үз тий кичээ зүтгэж байхад тий. Эх хүн манай төслийн багийнхан зол жаргалын мал маллах арга ухаан болон нутаг орны сэнийн хачин сонссоор дараагийн баялаг бүтээгч рүү хөдөллөө. Бидний дараагийн баялаг бүтээгчээр өрхөн үйлдвэрлэл эрхлэгч цогт гэрлийнхээр зочилсан юм. Цогт гэрлийн хувьд Сумор нутагта блокны үйлдвэрлэл эрхэлдэг байна. Өдөрт дунджаар 400 ширхэг блок үйлдвэрлэдэг байна. Харин жилд дунджаар 6000 блок үйлдвэрлэж өөрийн сум болон ойролцоох сумдын хэрэгцээг ханган ажиллаж байна. Одоо ингээд Сумор нутгийн хувьд та ингээл блокны үйлчлээ уг нь төрөнд нэг хуучин юутай нэг хоёроор гардаг нэг блокны үйл байсан. Тэгээд тэр хүмүүс аймаг шилжээл тэгээд энэ блокны үйлдвэрийг бий болгоё гэж ийм үйлдвэр авчраад ажилуулсан. Тэгээд энэ ч одоо гахтаа нэг гахтаа дөрвөн ширхэгээр гардаг. Өдөрт 400 гардаг. 400 гахтаа зүгээр нэг 3 цаг ажиллаад 400 гардаг байхгүй юу? Тэгэл ийм ажиллагаа яваалал яг одоо сумын ард түмэнд одоо тэгэл гашаа хороо барих, байшин барилга барих гээл ингээл ажил эхэлсэн. Одоо сумын нэг 2-3 яг блокны ажил эхлэнгүүт 2-3 хүн ажил автгий. Ажилчна. Тэгээ яг нэг 4 сар эхлээ 6 сар дуусна. Тэгэл нэг 5-6 мянган болгосгоч. Тэгээ манайхч одоо суманда бас 2 болохны үлдвэрт нь штэ. Тэгээ яг манайх дийлэн кийл хийдгийг тэгэл яг тэгэл. Ноднын бол одоо ингээл энэ цахиргааны югаар ягаал ингээ ягчил энэ цагдаагийн байгуулгын байлгыг барьсан болохны югаар. Тэгэл ингээл усууд гашаа бариал, байшин бариал,
мэдэнцээ би одоо хүүдээ бас нэг байшин хашаа барьчлаа ингээл завсар цагаар нэгэд ажиллаж л гэдэг юм да. Болгүй яг үтгч нь одоо байгаа штэ. Одоо ингээд одоо гаднаас ч одоо ингээл энэ имлэг барьж байна, энэ тэндээс эргээд барьлага ингээд барьхаар чинь нөгөө төсрөө боддгийн баа эндээс авах штэ ирсэн. Тэгэл волонхны хэрэгцээ бол их байдаг. Энэ хөдөө эндээс 15 км-ийн зараас хайраад утдаг. Тий. Цементтэй бол хотоос утдаг. Тэгэл яг ажиллах хүчээ бол эндээс авдаг. За энэ ч яг вэ? Бас цаанаасаа ингэж байгаа юм шин над их нэмий болж байгаа юм. Би ч өөрөө ингээд мал хөөгөө ингээд төвийн өмчин. Би ч өөрөө тарагчин жолооч байсан юм шттэ. Нэгдэл гэж яхад. Тэгээс сүүлдээ компани болоо, компани ажиллаж байгаа хөвдөө гарсан. Тэгээ хуайл хөдлөмөр хэлж байна. Болгоны үйлдвэрлэл нь өөрөө удирлын чанартай байдаг учраас 3 сарын хугацаанд үйлдвэрлэлээ явуулж, бусад үед нь борлуулалтаа хийдэг байна. Цогт гэрэлгүй хууд болгоны үйлдвэрлэлээс гадна ноос сэмлэх машиныг өөрөө зохион бүтээж, цумынхаа малчтын ноосыг сэмлэж байгаа маа. Мөн дугуйц сарын үйлчлэгийг хүү инх сайхны хамт явуулж байна. 2006 оноос хойш аавда туслаж ажилласаар болог, дугуйц, бар, гагнуур, ноос сэмлэх одоо бүх төрлөөс нь дэмжиж хийдэг л дээ. Манай орон нутгийн сумын орон дөргийнхэн ч гэсэн сайн хүлээн авч авч үйлчлүүлж худалдан авдаг. Энэ хийж чадна. Одоо өргөжүүлэн ахаад юм нэмэн ахаад дэлгэрэнгүй болгоно гэж боддог шүү дээ. Өргөн болгоно гэж. Энийн цааш нь одоо авч явуулна гэж боддог тий. Одоо бүх төрлөөр л дэмждэг. Би ч одоо энэ зээлэл амжилтсэн шүү дээ ерөөсөө. Над одоо итгэ зээл өгдөг. Би тэргээр л үзэж зэрэгцээ өгч байна. Энэ зээлэр л зээлийн цаг хугацаас нь төлчдгийг, тэгээд над итгэ зээл өгдгийг, тэгээд тэр зээлээр л ингээд өөднөд тал амьдэрч байгаа шүү дээ. Дугуй суу яхаа би дугуй суу ингээгээ гараар задлдгийг. Одоо бас нэг төсөл бүтсэн байгаа. Одоо тэр бүтэх бах. Тэгэхээр би нэг энэ бандигаа бас хажууд авчаад ингээд мэдэн цусна гаргачаад ингээд ажиллаулж байна. Миний байд одоо тэгээд гагнууд бүх юм хийн. Цогт гэрлэхгүй анхас сумын иргэд байшин барих зорилгоор блок худалдан авдаг бол малчид малын хашаа хороо барихаар блок худалдан авдаг байна. Бүрд сумын хэрэглэгчдээс гадна ойролцоох 9 зүйл үлцэцэрэг сумдынхан ирж худалдан авдаг тухай бидэнд хуучилсан юм. Хөдлөмөр бүхэн хүнд хатуужил их зүйлийг сургаж байдаг гэдэг цогт гэрлэхгүй хувьд өөрийн мэрэгчлээ хүүтэй өвлүүлэн хамтдаа сум орон нутгийнхаа хөгжлийн төлөө алхаж байлаа. Харин манай төслийн багийнхан цогт гэрлэхгүйтэй ижилхэн хүсэл эрмэлзэлтэй мөн бүрд сумын баялаг бүтээгчд болох бурханд хайрхны хишиг хоршоог зорьлоо. Цогт гэрлэхгүй сумандаа блок үйлдвэрлэж байшин барих барихыг хүлээд хувийн нэрээр оруулж байгаа бол бурханд хайрхны хишиг хоршоо нь Монголын ёс заншил шингэсэн үндэсний Монгол гэрийг урлаж байна. Тэгээд ерөнхийдөө л одоо гэр ахуй модон мэдлийг л холбож хийж байна дөө. Тэгвэл хаалга, цонго. Одоо барилгын юмнууд бол хийн л дээ. Төрөл төрлийн юмнууд бол хийж л байгаа юм гэдэг. Тэгээд ерөнхийдөө миний хамгийн гол хийж байгаа чиглэл нь бол гэр ахуй модыг ерөнхийн гэрийн бүтэн гэрийг тавилахтай гэр хийж л борлуулж л үйл ажиллагаа явуулж байна дээ. Би модын эдлэлтэй хайцаад ерөнхийдөө 90 оноос эхэлсэн гэрийн модын эдлэлтэй. Түүнээс өмнө бол барилгатай мужианаар ажиллаж байсан. Тэгээд зах зээлээс хойш ерөөсөө бий таагаал энийг энэ дагнаад үйлдвэрлэлээ явуулаад. Ер нь сумынхаа хэмжээнд л орлуулж байна. Яг хав зэрэглээ сумдууд байна. Энэ зүйл баян төр гэж сумдууд, салгаа сумдууд бол тэгээд яваа надад та үтэгдхүүнээ бол нийлүүлж байна. Монгол гэр 3000 орчим жилийн тэртээгээс одоогийн хэв шинж нь бүрэлдэн хүний амьдралын гол хэрэгцээ болсоор өнөө цагт ирсэн юм. Монголчуудын гэр сууц нь их эртний уламжлалтай бөгөөд хөгжил хувьслын олон шатыг туулан өнөө үед байсаар агама. Нүүдэлэн аж төрхөд хамгийн сайхан цогцсон гэр сууц нь бүтэц зохиомжийнхаа хувьд ихээхэн сонирхлыг татдаг юм. Гүнгэн авсаархан удаан эдлэгддэг архитектурын онцгой шидэлтэй гих мэт олон татдхлыг Монгол гэрт өгч болно. Монгол гэрийн бүтцэд орох кицба эдвүүд нь угсардаг байдаг. Тэд бүгдний нэгнээсээ салдаг барьж явахд
хөнгөн нүүдэл хийхэд маш тохиромжтой юм а. Ямар ч орон сууцны босоо тэнхлэгдэх зай багтаамж хамнаас хамааралтай байдаг. Монгол гэрийн ханыг байшингийн шиг бүхэл хатгаа хийвэл нүүдэл хийх ямар ч боломжгүй болох юм а. Нүүдэл хийхгүй жижигхан болчихдог, харин гэрийн хаан болон зогсохтой хэд дахин том болдог зүйлийг эртний хүмүүс ирж хайм олсон байна. Үүнээс ихтэй сараад шиг аргаар гэрийн ханыг бий болгон цаашид олон үе ихэнд уламжилжээ. Ур ухаан сэтгэл гурав нийлж ийж л одоо энэ зүйл бүтэндээ. Тэгэл хамгийн гол нь нэгэнт хийцсэн юм чинь хүн төлөв үүсэнд л эргээд ингээд айл буухтал одоо энэ миний хийсэн юм байж гэнэ гэж харж явах ч болно сайхан шүү дээ. Тийм л гэдэг. Ийм мод хийхэд ер нь л чанартай модал хэрэгтэй дээ. Бис одоо батлуулзи. Тэгэл архангай энд нэгээс л мод хийж та. Одоо энэ зах зээлд одоо энэ аймагт чинь орж ирэх шүү дээ нийлүүлж байна. Тэгэл ер нь гээд аймгийнхаа зах зээлээс л авчихсан л та. Түүх юм байна. Бурханд хайхны хишиг хоршооны хамт олон өнөөдрийн байдлаар сум орон нутгийнхаа 10 гаруй залуу өрхүүдийн гэрээг урсан юм. Чинбаатар гуайн хувьд 1990 оноос гэрээ мод хийж эхэлжээ. Тоног төхөөрөмж за ер нь тэгэл ойр зуурын харуул хөрөө юм юм гээ шүү. Фризер тэгэл ерөөсө зүлгүүр мүлгүүр гээл. Хөрөө араан байна. Ерөнхийдөө яг миний үеийн гараар хийжсэн үеийг бодох юм бол ажилтны их өнгөрсөн. Зүгээр ахчин бол яг сурсанараа л одоо хийх юм. За тэгээ нэг гэр мод хийх чинь ер нь аваа хугацаа аван шүү дээ. Ер нь тэгэл амтар хаалга сонгох байдал ингээл ярих тайсан зэрэг. Зөвхөн нэг гэр мод л ингээл зас янзлал гаргахт л ер нь сардаа нэг гэр мод л ихдээ нэг хоёр л гэр мод л гарна шүү дээ. Тэгэл тавилга мавилга гэх юм бол тавилгачийн нэг чинь курс шүү дээ. Өөрөө ажиллагаа хэлтэй. Гол үдэ багтаал. Тэгэл нөө метралаас хамаарна гэж чинь. Мод чихтэй байх юм бол нөө тэгээ хатамаар болно. Одоо хамгийн гол нь ерөөсө хуурай юмар л юм хийх л гэсэн зорилго бол юм байгаа юм даа. Аль ч улс оронд гар хизээр хийсэн бүтээгдэхүүн хамгийн өндөр үнэтэй байдаг. Мөн хамгийн их ур ухаан хийц шаарддаг. Дахин давтагдашгүй ганцхан бүтээл болдгоор онцлог тем. Өврийн сайхан хангаа нутгаараа үгэлсэн Өвөрхангай аймгийн бүрд сум нь мал аж ахуй илүү хөгжсөн юм. Сумын хэмжээнд 244,000 гаруй толгой малтай юм. Харин сумын хэмжээ жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг 12 аж ахуй нэгж байгуулаг, жишиг татвар төлөгч 9 иргэн үйл ажиллагаа явуулж байна. Ажилч хичээнгүү Өвөрхангай аймгийн бүрд сум нь эрхэм баялаг бүтээгчтэй илүү их амжилтыг хүсье. Баялаг бүтээчдийн дэмжин төслийн нэвтрүүлэгтэй хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид төслийнхөө нэвтрүүлгийг Монгол орны төв цэг болсон юм онцлог одоо Өвөрхангай аймгийн бүрд сумаас үзэгч та бүхэндээ хүргэлээ. Тэгэхээр мөн блокны үйлдвэрлэлийн одоо үйлдвэрлэл үйлчлэгийг явуулж одоо сум орон нутгад өөр ингэсэн одоо хөрөнгө оруулалтыг бас хийж байгаа. За мөн одоо гэр ахуйн тавилга мөн Монгол гэрээг үйлдвэрлэж байгаа. За мөн мал аж ахуйн салбартаас өөр ингэсэн хувь нэмрийг оруулж байгаа. Монголын хамгийн одоо залуу улсын сайн малчин гээд эдгээр баялаг бүтээчдийг бид бүрд сумаасаа үзэгч та бүхэндээ онцлон хүргэлээ. Бүрд сумын баялаг бүтээгчд бид Өвөрхангай аймгийн бүрд сумын баялаг бүтээгчд бид Өвөрхангай аймгийн бүрд сумын баялаг бүтээгчд